Монгол төр хулгайчдаар дүрлээ. Хулгайч төрийн албаачд төрийн эрх баригчд Монгол улсыг гадаад дотоодод яаж сүрүүлж байгааг Монгол даяараа, дэлхийн даяараа шившиглэн харж байна. Хулгай хар мөрт нууцд оруулсан нэрийн дор авилах хээл хахуул яаж газар авч байгааг бид харж байгаа. Та бүхэнд дөнгөж цай хэлсэн ёсоор хулгай хар мөртөө үүднээс Монголын эдийн засаг хэрхэн хямарж байгаа. Монголчууд мартах шахч байгаа хэд хэдэн өртөө холбоотой тоо баримтуудыг иргэн сануулах үүднээс хэдэн мэдээлэл өгье. Бид жижиг дунд үйлдвэрлэл гэж Монгол даяараа хэсэг сэвсэн. Жидүүгийн хулгайчд өнөөдөр хаана хариуцлага хүлээсэн бэ? 50 тэрбумын асуудал. Монголчууд анх хэдэн сая төгрөгөөр хулгай ярддаг байсан бол сүүлдээ хэдэн тэрбумаар ярддаг болсон. Сүүлийн 2-3 жилийн хугацаанд хэдэн иш найдаар ярддаг боллоо. Аймгийн төсвөөр хэл хахуул авилга үргэлжилдэг байсан бол улсын хэдэн жилийн төсвөөр хэсэгхэн бүлэг хүмүүс хулгай хийдэг энэ нэмэгдэлтэй нийгмийг бид үзэж байна. Нүүрсний хулгайн 40 их найд өнөөдөр юу болсон бэ? Хэн хариуцлага хүлээсэн бэ? Ард нь хэн эзэн байсан юм бэ? Яагаад энийг ил болгохгүй байгаа юм бэ? Хөгжлийн банкны 16 оноос хойш зөвхөн зээл авсан тоо 6.7 их найд. Хэдэн арваараа улсын хөрлийн гишүүд нэр холбогдчоод хэдэн төрийн албаа авчид хэдэн эрх баригчид өнөөдөр хариуцлага хүлээсэн бэ? Та бүхэнд ковидтэй холбоотой хэдэн тоо баримтыг хүргэе. 2020 оны 11 сараас бүгд найрамд хятад улсын Ухаан хотод ковид эгцснээс хойш Монгол даяараа дэлхийн даяараа бид бүхэн сэрэмжлүүлэг мөн бас иргэдтэй анхаарал боломжтой байх нэрийдлэр нийт 20.3 их найд төгрөгийг эрх баригчид төсөөлсөн байна. 20.3 их найдын 5.1 их найдын одоогийн ерөнхийлөгч хүрэлцэх засгийн газрын тэргүүн байхдаа баталсан. Үүний дараа оюун эрдэн сүржин нэртэй 10 их найдыг ард түмнийхээ эрүүл мэндийн төлөө гэж төсөөлсөн. Харин гадны зээл тусламж нийтдээ 3 их найд төгрөгийг гаднаас царайчлан байж энэ эрх баригчид авсан. Эрдэнтес 1.2 их найдын хөрөнгө босгосон. Мөн бас оюу толгоогоос 1 их найд гээд 20.3 их найд өнөөдөр Монгол хүний аз жаргалтай амьдралд ажлын байрыг нэмэгдүүлэхэд мөн бас хідэн үйлдвэрийг бий болгож их орондоо хөгжил цэцгэлтийг авч ирэхэд зарцуулагдваа. Бид хардж байна. Өнөөдөр авчилсан намын зүгээс нүүрсний 40 их найдын их сонсгол ковидын их сонсголыг хийх шаардлагуудыг ардсан намын бүлгээс удаа дараа тавьсан. Өнөөдрийг хүртэл яагаад ард түмэндээ энэ их зарцуулт юун зарцуулагдсныг ил болгох зүрхгүй сэтгэлгүй хулгайч нар энэ төрийн ордонд байгаа мб гэдэг дээр ард түмэн өнөөдрийн 4.1-ээр заавал дуу хоолой илэрхийлж хэлээрэй гэснээ дагуу дуугарч байна. 20.3 их найдыг улсын хөрлийн гишүүн Батсүр хөдөө орон нутгийн иргэдтэй ойлгомжтой байлгах үүднээс хоноор жишээ авсан. 100 сая хоныг хитгэн хулгайчид идээ дууслаа. Үүнийг орон сууцаар тооцч үзвэл 200 мянган орон сууцыг барих энэ их мөнгө хаашаа орсон бэ? Зарим нэг хулгайчид харь улсад орон сууц барьж байгаа. Зарим нэг хулгайчид газар дуур мөнгөө болсон. Зарим нэг хулгайчид нь мөнгө эргэлдүүлсэн гэж сошиал хэвлэл мэдээлэл олон нийт ард түмний дунд яригдж байгаа энэ яриаг яагаад эцэс болгох зүрх сэтгэл энэ эрх баригчдад байхгүй байгаа юм бэ? Зөвхөн нэг төрийн албаа хаагчийн өрөөнийхэн цэпэн дотор нэг аймгийн нэг жилийн төсөв хэл хахуул авилга нэрээр байж идэг. Төмөр замын тэр хилцээний даргын өрөөнөөс илэрсэн 10 тэрбум дээр би жишээ авч байна. Нова автобус нэртэй 320 тэрбум энэ зөвхөн илэрсэн мөнгө. Нэг автобусыг 350 саяар гээ цаанаас хуучин эвдэрсэн автобусыг хэдэн сая төгрөгөөр худалдаж авчаад яаж энэ орныг цаашаа хөвж яаж энэ ард түмэнд би та нарын бид та нарын итгэгдсэн итгэмжлэгдсэн улсын хурлын гишүүд гэж хэлж чадж байна энэ их баригчд Монгол ардын нам. Ногоон автобусаар бүх асуудал дуусаагүй
сургуулийн автобус, улаан автобус, яриад байвал төрийн нууц нэрээр оруулж хідэн их найдаар нь хулгайлж байгаа Монгол ардын намын хулгай өдөр ирэх тусам илэрсээр байна. Тэд хэл хахуул арилгалыг бид илчилнэ гэж өрөөл хоцон ярих нь ихссэн. Хулгайч хулгайчаа барьдгуумаа гэж нэг улс төрчин хэлсэн үг байдаг. Үүнтэй холбоотой өнөөдөр нэг монгол хүн 30 сая төгрөгийн өртөө болсон байна. Үр зээл авч болно гэж дуурж байгаа эрх оригчд байгаа. За авч болдго юм биш. Харин энэ их 80-удаар хідэн үйлдвэр барьж, хідэн ажлын байр бий болгож, Монгол их орны эдийн засгийн хөгжил хэр дэвшилсэн талаар мэдээгэ боддоор эрх баригчдыг ард түмэндээ илэн далангүй дэлгэхийг тайлгнахыг шаардж байна. Үүнтэй холбоотой арчилсан намаас Монгол улсын 21 аймаг 9 дүүрэгт өрийн дарамтгүй Монгол үндэсний хилцүүлгийг эхлүүлсэн. Энэ хилцүүлэг өнөөдөр 14 аймаг 2 дүүрэгт амжилттай хэрэгжиж байна. Энэ ондоо багтаж энэ хилцүүлгийг Монгол улсынхаа нийт сум дүүрэг баг хороодод арчилсан намын 15 дэд даргаар ахлуулсан баг энэ хилцүүлгийг хийх болноо.